Ёстой их баярлалаа гэж. Өдий настаа ингэж хүнээр ийм сайхан дайлуулж ерөөсөө үзээгүй юм байна шүү чинь. Тийм үү? Үгүй чи ямар сайхан тансаг ресторан юм. Үгүй яасан ч сайхан хоол юм. Үгүй тэр ийм урт гоймонтой хоол ч одоо юу билээ нэг сороо сороо барагддаг юм. Аа? Спагетти. А? Спагетти. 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 За яг би өөрийнхөө л цээжилчихье. За. Итали ресторан байхгүй юу? Итали. Ёстой гайхамшигтай. За ёстой багын хоёр найздаа ёстой их баярлалаа энэ чинь. За зүгээр Үгүй зүгээр. нэр ямар сайхан бэ? Уул мөнх сайхан байсан бол сайхан байж тээ. Гэр бүлээрээ суусан бол тийм ээ. Харин тийм ээ. Би уг нь цаадахтай чинь цуг ирье гэж бодохгүй юу? За. Данж ажилтай болоод ирч чадсангүй л дээ. За ер нь ингэнэ. За. Ер нь та хоёрыг бас би нэг дайлнаа ерөөс. Үгүй тэгэл дээ нээрээ. Тийм хаан бууз ороод нэг 10 10 бууз идээд нэг сүдэ цай учих яс. Дорн цадна шүү дээ. За. Хүршээ нээрээ хэлэхээ мартаж. За. Цаад Мөнхсайхан дээр нэг хэлээч. Аа. Бүр арай дэндүү хартай болж байна энэ сүүлийн үед. За. Бүр тэгээ хардаа заяа хардталтаас нь болоо бөөн хэрүүл болдог болсон шүү дээ. Та хоёр одоо юундаа ингэж хэрэлдэж байдаг юм бэ? Харин тийм ээ. Үгүй та хоёр ч одоо дутагдаж гачигдах юм юу ч алган чи нэр хүндтэй сайхан хүмүүс. Үгүй чи юунд нь хэрэлддэг юм бэ? Чи хангалуун амьдрал чинь хангалуун байна. Ёстой жаргал даахгүй зовлон гэдэг чинь л та хоёр болоод байгаа шүү. Үнэн үнэн. Би бүр аймаар айдаг болсон шүү дээ бүр. Үгүй тэгээд тэр Мөнхсайхан чи уурлахаар одоо бүр арслан бас шиг яасан чи аймаар болдог болсон. Тий, харин. Энэ зан характер хэвдэрч шүү. Харин Энэ багын найзууд би ер нь тэг хэлнэ. Хэлээрээ заяа. Аа за. Тэгээ би маргааш очъё. Маргааш очоод би өөр юм биеэр Мөнхсайханд ёстой баярлалаа гэдэг хэлнэ заяа. За, баярлалаа. за. Оо ахаа уучлаарай энэ. Тооцоо дутуу байна. Ямар тооцоо? Үгүй нэг кола уусан 3000 төгрөг. Үгүй чи би дайлуулсан хүн л дээ. Дайлсан хүнээс нь асуудаач. Чи энэ кола уусан мөнгө. За яжаар одоох. Хөшээ. Би бүх мөнгөөр тооцоо хийсэн байхгүй юу? За. Тэгээд яг мөнгө ойл өгчихгүй найз нь дараа нь өгчээ. Надад уу? Тий. Ёстой юу ч байхгүй чи надад ёстой. Сая би наас ресторанд алхаж ирлээ шүү дээ. Юу ч байхгүй надад. Дараа тийм бай. Та нар ядаж эмийг бөгж мөгжөө ч юм уу хуцаан барьцаан тавиад маргааш ирээд авчихгүй юу? Хөөх чи яасан муухай харьцаатай хүүхэд вэ? Би ямар ломбарданд ороод ирсэн байгаа эмэгтэй юу? Ямар муухай харьцаатай юм бэ хэлээч? Үгүй би муухай харьцаагүй зүгээр тооцоогоо л хийх ёстой. Би хэлэх юм уу? Аа. Аа за. Юу гэдэг юм бэ чи? Шууд ингэж болохгүй штэ. Ойлгодоггүй мөнгө. Тооцоогоо хийчихээ нэг кола. Чи одоо бид нар нэг кола хуваагаад уухаар юм жижиг гарын хүмүүс харагдаад байна чамд. Үгүй жижиг том гар нь хамаагүй л дээ зүгээр колоныхоо тооцоог л хийчих ёстой. Юу яриад байгаа юм чи? Юу Одоо луйварч та нар. Та нар ингэж мөнгө унагаадаг байхгүй би мэдлгүй яадаг хараа. Үгүй юу гэсэн Өнөөдөр энэ нэг хүнээс 1000 төгрөг унагааж байна. За энэ ресторанд хэдэн хүн орж ирж байгаа вэ чи? Чи яах гээд байгаа чи? Мөн луйварчин чи? Би луйварч зүгээр Хараа луйварч царайлч чи яах гээд байгаа чи? Та яаж байгаа юм бэ хаа? Яадаг чи? Зүгээр тооцоогоо хийх ёстой. Би дэмий юм. Та нараас болж энэ нийгэм чинь хөгжихгүй байна. Та нараас болж энэ үйлчилгээний байгууллага дампуурч байна. Юу? Чам шиг муу луйварчнаас болж. Яаж байгаа юм бэ та? Өгөхгүй ч заах чи мэдээч. Юу юм чи? Энэ нийгмийн хөгжилд кола ямар хамаатай юм? Юу юм? За тайвшир. Үгүй яахаараа миний багийн найзыг хуурч байгаа юм? За. Үгүй яахаараа мянган төгрөг унагааж байгаа юм бэ мүү? Дээрлэх гээд байгаа юм бэ? Зодооч юм. Яах Юу юм бэ? Та юу яах гээд байгаа юм бэ? Иш зүрх муутай юм биш. За гайгүй би чамайг захилж чамайг ажлаас халуулна мó луйварчин юм уу? Ха бэрт. Муу шимэгчин. За яах юм бэ яах юм? Юу юм чи? За тайвшраа тайвшраа. Яаж байгаа юм миний найзыг яаж байгаа юм? За. Яа миний найз дээр ажиллаад энэ мянган төгрөг унагаагаад байгаа юм уу? За. За Юу юм? Харин Зургуур ажиллаа. Юу юм? За ёстой уучлаарай мó найзыгаа ёстой эвгүй байдалд оруулчлаа яана. За зүгээр. Би та нарынхаа төлөө л ингэ сэтгэл зүрхээ огшоож явдаг хүн шүү дээ. Харин тийм шүү дээ. За. За зүгээр тайвширч. За би тэгээ маргааш очъё за. За тэгээрэй. Ёстой их баярласан За шүү. зүгээр. Мөнхсайханд хэлэхээ мартваа. Тэгнэ. Луйварч байгаа. Муу луйварчин та нар. За яах яах. Эхнэртээ мэнд хүргээрэй за юу. За. За. Ханаа бид их хүрхрээд байл да. Өчигдөр хэнтэй хоол идсэн надад хэлээдэхгүй юу? Би харин өчигдөр ганцаараа л идсэн штэ. Би чамаас 4 цаг асууж байна. Хэнтэй хоол идсэн? Ганцаараа. Би тэр хүний чинь газрын гаваас чамайг олж аваад буудаж ална гэж мэдээрэй. Аа? Хэнтэй хоол идсэн? Би хэлье одоо хэлье. За би өчигдөр өлсөхгүй юу ганцаараа аймаар өлсөөд за одоо би хэнтэй хоол иддэг юм билээ гэж бодохгүй юу. Тэгээ би бодож байгаад ганцаараа идсэн. Хамгийн сүүлийн удаа асууя. Өчигдөр хоол хэнтэй идсэн? Хэнтэй? Хэн? Цэцгээ. Тий. Цэцгээтэй хоол идсэн. Цэцгээ? Тий. Яа нөгөө миний найз Цэцгээ? Шалгана. Ханаа дугаарыг мэддэг юм уу? Мэднэ. Уучлаарай. Таны залгасан дугаар ашиглалтанд байхгүй тань дараа дахин залгана уу? Салгачихсан байна. Харин тийм ээ. Салгана ингээд. За яг чи намайг мэдэхгүй гэж бодож байна аа. Би тэр хоол идсэн хүний чинь хэн бууч байсан газар дээр нь нам буудна гэж мэдээрэй. Надад битгий гомдоорой, одоо би буу худалдаж авлаа. Ханиа хэрэггүй. Яана ямар тэнэг хүн бэ би. Одоо би яах юм бэ? За сайн байцгаана уу, сайхан амарцгаасан уу ээж. Мөнх сайхан байна уу? Би нэг баяр хүргээд баярсан гэдгээ хэлээ. Байхгүй. Цаадах чинь сая бид хоёр бөөн хэрүүл болоод гараа явчлаа. Та нар ч одоо дандаа л хэрэлдэж байгаа, ямар хайшаа юм бэ? Харин тийм ээ. Хажуу явынхаа айл амьтан санаа зовход яадаг юм бэ? Харин зовоод байна. Хараа хоёул өчигдөр нэг хоол идсэн штэ. Тэгээ тэрнээс чинь болоо хардаад бөөн юм болоо гараа явчлаа. Оо надтай юу? Хэнийг мэдээгүй маа. Оо надтай одоо чамайг алдаад уу? За ясаа элэг хөшөөг хайчлаа гэж. Тэгээ энэ чи юунд хэрүүл болоод байгаа юм бэ? Үгүй хэн нэг эрэгтэй хүнтэй хоол идсэн байх хэн бэ гэдэг байхгүй юу хардаад. Тэгээ намайг хэлж штэ. Болохгүй байсан юм аа найз нь айсандаа багийнхаа найз Цэцгээтэй хоол идсэн юм аа гэж хэлсэн. Чи ямар солиотой. Би одоо чи хэлж л да. Бид хоёр хамт хоол идсэн. Тэр над миний багийн найз намайг ойлголгүй яа. Болохгүй. Чамтай намайг хардаад. Үгүй цаа чи ингэсэн байхгүй да. Чамтай хоол идсэн тэр хүний чинь би заавал олж аваад тэгээд миний багийн найз ч байсан хамаагүй. Би тэр хүний чинь газар дээр нам буудна. Ингэж хэлсэн байхгүй юу? Бууднаа. Тий. Тэр ийм заваан юм болох юм бол яг ч надтай хоол идсэн чи зүгээр. Баяр юмд хүн хуталтуулаад байгаа юм. Одоо найзаа одоо ганцхан арга байна заа юу. Одоо намайг биш те миний найз Цэцгээтэй хоол идчихсэнийг би харсан юм аа гэд гэрчилчих. Тэгээд болоо. Юу солиороод байгаа юм бэ? Би одоо ингэж худлаа хэлэх юм хаашаа юм. Аа? Тий. Хэзээ ч худлаа хэлэхгүй заа юу. Хэлчихэл дээ. Би шударга амьдарч явсан. Тэгээд ч би найзтай үнэн чи өдий хүртэл би найз явсан. Болохгүй. Хэзээ ч ёо би одоо очиод би чамтай хамт хоол идээгээд хэлнэ. Тэр намайг одоо яах ч тэгээ гүйцээ. Үгүй болохгүй. Худлаа хэлж өөрөө худлаа яриа заа чи. Үгүй юу юм чи одоо юм. За тэгвэл сонсож. Эрдэнэ намайг дагуулж явж хоолнд ороод хоолноосоо гараад машин руугаа чирээд машинаасаа гараад буудал руу чирч гулцаж дайрч оруулсан гэж хэлнэ. Юу гинэ чи? Яад юм би тэгж хэлнэ яадаг юм? Хөө юу би одоо чамайг одоо ингээл буудал руу чирээд аваа явж байсан бол таарч байна уу? Тий. Чи галзуурсан байна. Яадаг юм бэ? Яадаг яадаг яадаг. Чи наас амаа хөөе. Би өнгөрсөн хүн яадаг юм за? Тэр байтугай заа юу? Би чиний найз чи эхнэр штэ гэсэн чи яад юм бэ яад юм би чи анхнаасаа хайртай байсан. Муусаа мөгсайхаа ер нь юу юм бэ? Үхсэн ба. Хүүшээ чи солиорчихсон байна. За хоёр багийн найзын хооронд яс хайчаа чи наад амаа хөөе. Яадгийг? Чи галзуураа юу чи хөөш? Яадгийг? Тэр байтугай заа юу? Би чамд хайртай гэд миний хувцсыг ураад олон шидээд Хүүшээс аваагийнхаа хувцсыг шуурж үзээгүй би. Яадгийг? За солиорчихсон байна. Яадгийг тэр байтугай заа юу? Би чамд миний хуруутай үсэх гээд Амаа чи тайван. Яа ингэж байгаа юм чи. Тайван ярилцаад байсан. За тайван тайван за. Тайван тайван хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Энд юу болж байна? Ингээд сандраад байхаар нь тайвшруулах гэж сэгсрээд. Өрөөнд орж явахгүй юу? Чи яаж гэнэ? Гарахаа л хаана байгаа юм бол тийш явдаг юм. Сайн байна уу найзаа? Ажил төрөл сайн уу? Ойрд уулзаагүй бид хоёр. Өнөөдөр би бас их ажил ихтэй байж байгаа харин уулздаг юм уу гэдээ мэндээ чи мэдэхгүй ороод ирлээ л дээ. Энэ жавхлан намайг бүр залхааж гүйцлээ. Өдөр шөнийн 24 цагийн 23-т нь худлаа ярьж байна. За. Дээр нь намайг хууран мэхэлж араар тавьж байна. Хууран мэхэлсэн. Хашраагач моогийг юу юм? Ер нь энэ жавхаа тэгж цааяа худлаа хэлээд идэх юм байл шүү. Энэ юм арга хэмжээ авах хэрэгтэй ерөөсөн. Өчигдөр 15 цагт Итали ресторанд нэг залуутай хоол идсэн. За. Тэр энэ рестораны үйлчлэгч харсан байна. За. Тэр рестораны үйлчлэгч миний эхнэртэй хоол идсэн хүнийг миний найз гэж нотолж байна. Хүү ямар сонин юм за. Одоо би тэр хүнийг заавал олж авна. Рестораны үйлчлэгч манайд ирээд тэр миний эхнэртэй хооллосон хүнийг надад зааж өгнө. Чи одоо юм уу рестораны үйлчлэгч дуудаж юм уу даал одоо нам балдаал том нэр хүндтэй юм бай чи одоо ийм хачимар битээ орооцолж байгаа чи. Энэ хүүхнийг тэгж залхаахгүй болохгүй байна. Энэ чинь миний нэр төрд муугаар нөлөөлж байна. Тэгнэ л дээ. Тэр хүнийг хэн бугаач байсан би газар дээр нь нам буудаж ална. За би үхсэн юм байна л да. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. За. Рестораны үйлчлэгч ирээд энэ альбомыг үзээд миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад заагаад өгнө. А би тэр хүнийг газар дээр нь нам буудна. А юу? Буугаад жоохон доош. Юу найзаа энэ дотор миний зураг байгаа юу? Чи юу ярив? Чи чи миний хамгийн сайн найз үсттэй. Тэгэлгүй яадаг юм бэ чи? Хамгийн эхний нүүр нь. Одоо хоёулаа тэр хүнийг олж авахад үлдээд байна. За оо, би нэг юм мартсан юм байна хоёр. Би нэг банкнд очиж нөгөө мөнгө тушаах ёстой байсан юм байна. Нөгөө байрны мөнгө хийхгүй байсаар байгаад бүр өрөнд ороод нэг цагт банк хаана гэрээ. Би яалтаа хийх бол бүр босгоо байлаа. За, баяртай. Найз, энэ бүгдийг сонсох чамд сонин биш гэж үү? За, би маргааш ирээд сонсъё. За, баяртай. Яасан? Ер нь сонсъё, сонин байж магадгүй. Сайн байна уу? Сайн байна уу? За, шууд ажилдаа оръё. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. Энэ дотроос чи өчигдөр миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад олж өгөх хэрэгтэй байна. Би тэр хүнийг газар дээр нь нам буудаад тэгээд чамайг шагнана. Ойлгов уу? Ойлгосон. Ажил сайн юм уу? За, сонин сайхан явта. Хүн үлийн даваан дээр гэж аа. Байж л та чи бодохоос бүр уур хүрээд ирсэн. Чи эр хүнтэй хайртай биз? Би эр хүн биш, эм хүн. Үгүй чи ёстой сайхан хүн залуу, хандаа сайхан залуу. Юу яриад байгаа юм? Тэр хамаагүй. Чи ойлголттой чи. Ахынх нь 8 гутны хэрэн дээр байж чи. Тэр надад ямар хамаатай юм? Ах юм үг. Гоё. 100000 төгрөг байна. За, та намайг хахуул авдаг гэж бодоо юу? Юу гэж бодоод байгаа юм? За, яв. Үзэл байж байна. Май цаа. А, баярлалаа. Чи тэр хүний гадаад шинж төрхийг надад хэлээд өгч болгосон болов уу? Гадаад. Тийм ээ. Энэ хүн хүнээс ийм туранхайвтар. Тэгээд ийм өтгөн ийм урт уртар үстэй тийм. Уртаа урт үстэй юм уу, тийм ээ? Урт бичлэгтэй. За. Наанасаа тэр хүнийг заавал олох хэрэгтэй юм шүү. Энэ хүн. Энэ хүн мөн үү? Хүн. Ямар туранхай байсан юм бэ тий? Хүн ингэж чи энэ хүний тухай яриад байх юм. Би чамд миний эхнэртэй хоол идсэн хүнийг заагаад өг гэж байна. Би хайгаад байна. Байхгүй байна. Байхгүй юу? За, чи сайн харсан биз? Сайн харлаа, байхгүй байна. Байхгүй байгааз. Байхгүй гэж юм да яанда одоо найз минь. Над дахиад нэг альбом байгаа. Тэрнээс тэр хүний зургийг олсон тохиолдол бүрд нэг зурагт би чамд 5000 төгрөг төлье. Ханшийн үсэг хайчлаа шүү дээ. 5 10 15 20 25 байгаа. Яас ол юм бэ? 30 35 4% чээд зураг 55 65 75. Яста байрны мөнгө нэг гээд өнгө. 100 мянган төгрөг. А, энийг ав. Та ингэж өгөөд хэрэггүй. Үгүй, би авахгүй. Би өгч би тийм хахуул авдаг биш. Гүйж биш юм уу? 100 мянга шүү. 100 мянга шүү. Хаач гоё пиджак өмссөн юм уу даа наадах чи. Өчигдөр яагаад байлаа? Тийм ээ, ёстой муухай болохоос сүйд. Би луйварчин уу? Үгүй, чи би шударга Би луйварчин үү? Нийгмийн хөгжилд би аа. Чи уучлаарай. Чи олоод өгөөч. Тэр найз минь хайгаад байгаа хүнийг чи олоод өгөөч, би чамаас гуйж штэ чи. Олоод өгөөч дээ чи. Чи миний төлөө ингэтлээ санаа тавих ч гэжтэй найз минь. Маа энэ дотроос тэр хүний зургийг олоод аль. Би чамд нэг зураг тутамд 100000 төгрөг төлье. 100000 гинэ. Энэ манай бүх багийн найз нар байгаа. Энэ дотор л байгаа. Чи сайн хараад байгаа. Энэ дотроос тэр хүний зургийг заавал олох хэрэгтэй байна. Би тэр уг хүнийг сайн мэднэ дээ, тантай бүр удаа дараа орж ирсэн юм байхгүй байна. Уучлаарай. Байхгүй байна. Байхгүй юу те? Найз минь өөр арга утгагүй л наа чи байхгүй байна да. За яв. Маргааш би чамайг өдрийн хоол идэнгээ орж шагнана. Баярлалаа. Зүгээр. Ахаа та намайг гаргаад өгөө. Өөрөөр явахгүй чи. Үгүй. За би энэ альбомыг ахиад нэг сайн хардсан юм билүү. За гаргаад өгье, гаргаад. Би гаргаж өгчөөд ороод ирье. Чи пиджак яаж? Аа, над жоохон томдоод болдгоо энэ залуу их гоё зохион бэлгэлч. Яг зогсон үнэн юм л дээ тийм Чи миний төлөө ингэтлээ санаа тавих жигстэй найз. Найз минь чи ийм жижиг юм юун сүртэй болгоод идэх юм дээр чинь. Үгүй чи эхнэртэйгээ уулзаад ярилцаа тохирчих юм дээр бөөн юм болгоод чи ч одоо ингээд сүр Би тэр хүний газрын гаваас чамайг олох хэрэгтэй байж. Сая тэр үйлчлэгч энэ альбом байхгүй гэж хэлээд байсан чи ямар хайшин юм бэ чи? Хамаагүй хувийн мөрдөж хөлсөж байгаад олж авах хэрэгтэй. Хувийн мөрдөж тэр чи аймаар үнэтэй. Өөртөө байгаа бүх хөрөнгөө тавиад. Тэр хүний газрын гаваас чамайг олоод буудаж ялах хэрэгтэй байна. Шоронд орно штэ чи чинь. Орохгүй. Надад төлөөд гараад ирэх мөнгө нэг тэр байгаа мэдэв үү? Чийж гараад ирчих байх л даа. Тэгээ одоо бүр ингэ шидчихэж байгаа юм. Шидсэн. Шидсэн. Тэгээд яг тэр буудах хүнийг эцээ сонсох юм байгаа үстэй. Нэг ч үг сонсохгүй газар дээр нам буудна. Сонсохгүй. Тийм. Юу гэсэн үг чи авгай мөнгөтэй байна штэ чи. Чи яаж мэдэж байгаа юм? Мэдэхгүй яах юм тэр чи. Амьдрах яаж байна тийм штэ чамаас. Юу гэсэн үг юм чи? Нэг мөн ресторанд хоол идсэний төлөө одоо толгой зад буудуулаад гэж байгаа юм чи. Юу гэсэн хүний амьд тийм үнэгүй болсон юм хаашаа юм чи. Нэг мөр шампанский идсэний төлөө одоо тэгээд одоо би буудуулчаад одоо би ямар учиртайгүй яатсан хөө. Миний найз. Би яагаад ч би зүгээр л хоол идсэн би яагаад ч. Надад битгий Битгий намайг буудаас би гүйж амар шаа. Уцаалаа би нүшээ. Би амьдрмаар байна. Би амьдрал таартай. Миний надад хөөмтэй алцтай гүйж. За тайвшир. Би амар амьдрмаар байна би. Би чамаар тоглосон юм аа. Хүү. Би чамаар тоглосон юм. Зүгээр туршиж үзэхгүй юу найзыгаа үнэн ч юм уу үгүй юм уу гэдэг. Намайг уу? Харин тий. Хоёр багийн найзаа толгойд буудуулах туршаад одоо чи. Би яатсан вэ? Би ямар туршлага дуулаа юм уу би? За. Би таны төлөө сайн сайхан юм бодож явсан байна. За тайван бай даа. Яаж чи намайг ингэж чи яаж? За тайван найзыгаа уучлаа. Над буугаа цаашаа чи. Буу бишээ. Юу юм наа чи? Оо зожгоолох байж тээ. Яаж байгаа та нар? Би яасан наа? Би та нарын төлөө гэж багийн найзын хувьд бодож явсан. За. Алив явахлаа. Шэнийг нэг жаахан тайвшруулаад хаш. Илэгцэн юм уу? Аа муу хараа зальтай үнэг аа. Яаж байгаа та нар яагаад намайг ингэж байгаа? Би ямар та нарын гэрээ тэжээвний хой юм уу би юм? Би та нарын найз та нар. За. Найз нь зүгээр төрсөн өдрөөр чи сюрприз барья гэж бодоод аа. Оо төрсөн өдрөөрөө толгойд буудуулаа сюрприз барьж байгаа юм. Би ямар тоглоом хөхтэй юм уу би? За наадахаа тайвшруулаарай. За тайвшир. Аа чи ёстой муухай хөөхөн чи ёстой. Би чиний төлөө ёстой дандаа сайн сайхны бол би нойргүй хонодог. Та нар намайг яаж? Тэр 200 мянган төгрөг костюм бид бич байгаа олж өгөөрэй та нар. Яаж чи тэрийг? Хэн мэд нэг зураг аваад явлаа сая. Аа, тэр чинь Мөнхсайханы эгчийн нь хүүхэд байхгүй юу? Хөө төр садантайгаа нийлээд надад тоглоом хийгээд тав. Би яаж вэ? Би та нар ямар баригдын шавар юм уу? Харин тийм ээ, за уучлаарай. Гараа! Ай боршоо болооч юм. Яаж юм? Би босоо ингэж онцолох юм та. За уучлаарай. За тайвшир, за тайвширч. За одоо эхнэрийгээ дуудчих дөрвүүлээ сайхан ресторанд оръё. Ямар ресторан? Итали ресторан. Оо, Итали. Аа. За тэгээ ямар хоол идэх вэ тэр чинь? Спагетти. Аа, за ахиж.